Hi guys. Цэлмэг хэлээч. Цэлмэг нэг чинь. Цэлмэн байд уу? За, өнөөдрийн бичлэгээр дүү бид хоёр яах гэж байгаа вэ гэхлээр за, бид хоёр баахан юм авсан. Ингээд баахан юм авсан. За, энэ удаа байгаа. Удаа харуулсан. Харуулсан би дөнгөж. За, харуулчих. За, тэгээд дүү ундаач гэжтэй наадах чинь бараг цай. Одоо бид хоёр ийшээ нэг дэлгүүр орно. Аа, ийшээ. Дүү бид хоёр нэг юм авсан байхгүй юу? Би ингээ бүр хоёр дэлгүүр орсон заа юу. Энд одоо гурав дахь дэлгүүр орох гэж байна уу? Одоо бүр гурав дахь дэлгүүр орох гэж байна заа юу. Ингээд эхний дэлгүүр орсон чинь ингээд гонь момгоо пеппер меппер байгаа авсан байхгүй юу? Тэгээд ингээ хоёр дахь дэлгүүр ороод нэг 100-ын чихэр дөрвийг авсан заа юу. Тэгэл болоо. 100-ын чихэр тэгээд хоёр өндөг авсан заа юу. Тэгэл болоо. Харин ингээд бид хоёр ингээд зайц авъя гэж бодод байгаа байхгүй юу? Зайц ингээд авах гал явангуут зайц байхгүй байвал яах вэ? Байхгүй. Манайд байхгүй. Яа. Тэгэл миний доторх бүр ингээд оор ингээд хөдлөөд байгаа юм чинь. Яа. Миний бүр хамаг тэвчээр барагдаад байна заяа. Тэгэж тэгчээл нэг юм уу арай гэж угаасаа одоо гурав дахь дэлгүүр ороход гурав дахь дэлгүүрт зайц байгаа байх гэж найдаж байна. Угаасаа байх л шүү дээ. Яна хоёулаа түлхүүр алга болгочих байгаа. Ямар дэлгүүр? Гэрийн түлхүүр. Төрөж байна. Анин барьчих та, барьчих та. Төрөж байна. Йоо, шүү дээ. Төрөлжин татсан ичих юм. Тэгэхгүй бол алга алга болчих. Бас төрөлж алга бол түлхүүр алга бол болоо алга болоод тэ зөндөө юм алга болоо. Мөнгө алга болоо. Өө, наа чи бичиж байгаа штэ тэнийгээ. Яа, одоо тэгээд гурав дахь дэлгүүр рүүгээ явцгааж байна да. Энд өндөг байгаа болохоор нээх аймар ингээ сайн явж болохгүй байна заа юу. Ингээ хөндгөө хагалжвал тэгэл бид хоёрын амьдрал сүйрнэ. Аа. Тэр ингэж бид хоёр ууг нь өндгөө чанах байхгүй юу? Бом бом бом. Тэгэд хагарчвал одоо шархаас өөр арга байхгүй шүү. Цэлмэг найнагаа да. Танд юм. Бом бом бом. За, ууг нь бид хоёр заяа аймар гоё ингээл хоёулах нь ингээл суугаал юм идэх гэхлээр нэг манай нэг урд тайлын хүүхдүүд байгаа. Одоо тэвчээртэй суугаад хоол идэхгүй мэдээж. Мэдээж хоол идэхгүй. Яандаа л гэж бодож. Я, хоёулаа одоо тэр нөхөр Тэгвэл тэрүүгээр гараа ээл онгойлгох юм. Тэ. Тэрийг нэг сайхан битүүлээд явж байсан. Яа, тэгээд одоо гурав дахь дэлгүүр рүүгээ явж байна. Тэр нөхөр оргил дэлгүүрийг мэдэх л байх. Энэ нөө нэг Пеперогийн гүзээлзгэнэ тань энд ууг нь муухай штэ. Яасан? Аймар тийм нялуун. Аймар нялуун амттай. Би идэж үзээгүй шүү дээ. Яа, манай дүү штэ пеппер авъя, пеппер авъя, пеппер авъя гэсээр яж авахулж юм заяа. Аймар муухай. 3500. Хүнтэй 3500. Энэ нөгөө нэг пепперогийн нөгөө нэг сугалаа дуусч байсан тий угаасаа дууссан мэт тий. Дуусна л. Биш нэ уг нь бол ногооны намар байсан. Гэхдээ би жоох самар идэх дургүй. Тийм болохоор тэр чинь самартай юм билээ шүү дээ. Тэгэхээр би Чамаас нууцаараа энэ бүр самартай гэдсэн шүү дээ. Яа, яасан муухай юм та. Самартай гэдсэн. Ээж самар идсэн, ундаа уусан. Гэхдээ би наадах чинь ганцхан идэх шүү дээ. Чи ямар муу энэ бичлэгэндээ ууг нь зориулж байгаа байхгүй юу? Тэгсэн чи энэ ямар муухай сэтгэлгүй юм бэ? Та тэгвэл яа. Би тэгвэл чамд халуун онгойлог нь авчдаг байж л дээ. Авахгүй яасан авахгүй байсан. Авчдаг хүмүүс болно. Чи ямар муухай би чамайг нухамсан. Хүү хоёуланг түрүүн гараад гар машин тэгсэн чи жоохон агаа байсан биш. Одоо хоёуланг яана энэ хоёр л жинхэнэ амттай юм авч явсан байгаа. Энэ хоёр л явчихсан. Одоо энэ хоёрын юмнаас идэн дээ гэж бодож байгаа штэ. Муухай. Яана. Яана. За. За. Гайгүй л үү. Хоёулынх нь хажуугаар зөрсөн. Тэ хоёулын тэнэг байвал гоё тий. Аха. Гэтэ ямар хүчтэй явж ирсэн. Гэхдээ нэх аймар хурдтай биш, зөөлөн явчихсан. Яана хоёул одоо. Энэ машин шиг үү? Тэр машин шиг үү? Тэрнээс зөөлөн. Аа, энэ машин шиг. Аа. Тэр цаад талын машин шиг л. За, Яана хоёул одоо баларсан. Хоёул. Бид хоёр одоо ингээд л идэх юм алах нь байна. Окей. Идэх юм аа ингээд л алах. Хоёул энэ дотор буцалгаад Уг нь болдгол юм байл л дээ. CU ми шиг одоо удахгүй ширээ сандал 50 литр гэдэг байгаа байхгүй юу? Тэгсэн чинь зай байхгүй ингээд байгаа байхгүй юу? За, бид хоёр дэлгүүрт оршоод юм авчиад гараад ирье. За, юм авчлаа дөнгөж сая. За. Хоёр зайц. Тэгээ нэг хоёр эрзэн чихэр авсан байгаа. Харуулахгүй тийм. Харуулахгүй нууц эдэр. Очиж байгаад бүгдийг ням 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 гээд ингээд үзүүлнэ. Ням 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 л гэдэг юм. Бас л. Одоо дүү бид хоёр харж явна. Гэрийн зүг гидэн гудан алхаж байна. Миний уруулаа буцан харагдаж байна. Би уг нь уруулаа будсан байгаа. За, би уруулаа за юу. А энд энийг бас өрч. Яа, яагаад юм бэ? Би одоо уруулаа мөрийг авъя. Аваад гараад ирсэн юм. Хэрэг болж магадгүй. Шүүний магад аа энэ тэр ингэж тий. Нэг ийм уруулын будаг. За, энэ нэг ийм уруулын будаг. Ийм уруулын будаг байна. Я хав. Яхаа. Алив өгөөч тэ тэгээд. Энийг аваач. Юу сэлэр цаатаа өгөө. Өндөг хагарчвал чамтай хариуцсан шүү. Хариуц, хариуц. За. За, ингээд Тэгээд та гэхдээ өндгөө харуулсан. Өндгөө харуулаагүй. Харуулсан. Харуулаагүй. Харуулсан шүү дээ. Харуулаагүй. Харуулсан. Очиж байгаа. Харуулсан. За. Я өндгөө харуулсан. Өндгөө харуулсан те. Тийм гэж байгаа юм. Чи одоо юу юм? Яана хоёул одоо ороо шууд алдах нь дээ. Яана. Одоо тэгэл за байж түр зур бид юм яриа. За, дүү бид хоёр юмаа ярьчлаа. Тэгээд одоо харж явна. Тэгээ. Наашаа. Наашаа. Харал Би ч юм уу. Кицана дин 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 кицана дин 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 дин. 괜찮아. Кинчана. 괜찮아. Кинчана гэдэг юм аа. Кинчана дин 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 кинчана дин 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 дин. За, яана ам мам бүс байгаа юм. За, одоо гэртээ очиж аваад бичлэг үргэлжлүүлцгээе. Yes, бид хоёр одоо гэртээ ороод ирсэн байна. Яхаш шинэж яриад байгаа вэ гэх. За, тэд нар яхаш. Яхаш шинэж яриад байгаа вэ гэлээ. Хүүхдээс орж хүүхдээс сонсож байгаа. Яасан гэж хэлсэн. Тэгэл шаалгаа гэж хэлсэн. Яасан? Биш үү? Шаасан гэнгүүт штэ. Та шаалгаа Чи бид худлаа яриад байгаа чи. Чи өөрөө шалгаа авсан. Хоёул адилхан өнгөтэй биш үү? Биш л юм байна л даа. Бид дээд level энэ хоёр жалын даваа. Цэвэр. Би өөрөө цэвэрээ сонгож авсан. За. Ороод хийдэггүй шүү дээ. Бичлэг хийе. Би бүр аймар гоё. Би үнэлтэй л та. Яа, би маргаашнаас эхэлж дэглэм барих гэж байгаа байхгүй юу? Тийм болохоор өнөөдөр сайн идэж яваа. Маргааш дэглэмээ сайн барина. За, бид хоёр ус хаалгаад заяа. Нэг юм мартчих унтах харуулаагүй. За, одоо яг өөрийнхөөрөө байж болно. За, бид хоёр амтлагчудаа хийж байна. Энэ одоо ингэ сүүлийн хамгийн сүүлийн амтлагч байна. Тэгээ энийг хийгээд өгнө. Хасарчны. Энийг хасарч гал. Why? Яг хийсэн шүү. Тийм шүү дээ. Харсан. Мм. Гоё. Ясны нөгөө шүлийг амт оруулах юм юм шүү. Хачуу гэж намсаа. Байж энэ дугуй. Дугуй хайцал. Зогсчлоо. Үгүй, энэ хаалган дээр хоёр зогсчлоо шүү. Тийм. Бол анаач үлээ. Анар байхгүй мэт чинь анаач үлээ гэж даралта. Энэ Цав гэж яа. Надад хортой байвал яана. Энэ гэхдээ дандаа энэ хийдэг шүү дээ, тийм. Ажил ээжтэй тэр би ажлынхаа доор гэж байгаа. Тийм, ганцаараа тийм яаж би юм. Аавал чадмаар юм. Тэр хай. Тэр өөрийнхөө тэр амтлаг амттай нийлүүлээ та хийж. За, байж байгаа. Манай хүч тэр. Яа гэж болоо. Уур гарч байна. Чи нөө. За, одоо өнөрөө. Шам гэж хэрэгтэй. Аймар гоё байна. Яаж байгаа? Аймар. Яг так өмсгөл байсан шүү дээ. Өмсгөл үү. Тэгээд хөдөлгөж. Хөдөлгөөч. Аа дахиад аа тийм хөдөлгөж юм. Хөдөлгөөр явдیں۔ За. Болно. Жоохон шүлсэн жоохон. За одоо боллоо, дараачих юм руу орохгүй л. Миний гэж гэж төгсөөдтэй. Тэгсэн юм уу? За за. За за. Одоо бид хоёр пеппер идэж. Мм. Гай үттэй. Өөз ээж залгаар ээжтэй ярьчлаа. Ингээ Пеппер. Ялан хүмүүс. Yellow. Ялан. Бай. За хоёулаа дараа нь юу идэх вэ? Энэ идэх үү? Наа идэх үү? За тэгсэн ч яах вэ? За тэгээд тэгэл наадах. Хоёулаа солих уу? Баахан үнэтэй шүү дээ. Аа? Энэ жоохон үнэтэй шүү дээ. Яг төгчлөхгүй. Өндрөө идчих. А? Дуусав ээ. Телефоныг угааж дуусаачгүй байна. За одоо энийг. Энэ. Өргөн өргөн гэж өөр л байж таараа шүү дээ. Миний яварлаа. За тийм байсан. Манайх яг үнэхээр За, маань тийм. Би ногоон итгэж. Яг гоё алюминий амт амтаж. Тийм шүү дээ. Би Миний улаан таных улаан нэм шүү дээ. Аа. Яс. Бүтээл амт. Оноо яваагүй шүү. Би 10-аас 10. Би энд 10-аас 9.5 бэлэн байна да. Би 10-аас 8. Нэг амар 10-аас 6. За яг энэ энд оноогүй шүү. Pepper 10-аас 5. Энд 10-аас 2. Өөрөө хүсэж авсан тэгэхээр зүгээр муухай л гэсэн. Одоо энэ Одоо энэ бол улаан гэж байгаа юм. Суваг нь ихээр аймар хямдхан тий. Тэгсэн мэт аймар урт. Гоё. Энэ бүр яг тарвал санагдав. Тарвастай шивээстэй бохь чижилж байгаа юм шиг аймар гоё амтагдаж байна. Тийм үү. За манай хамгийн гоё мэт төлөвлөлээ. 10-аас 10. Одоо энэ аль Үгүй та энд 10-аас 10 өгч. Тийм. Энд бас 10-аас 10 өгч. Би энд 10-аас 8.5. Энэ л муухай байна. За энэ Одоо энэ хэдэг өгөх үү? Ногоон аль нь амтаж байна. Би гэхдээ ногоон аль нь улаан аль нь гоё байдаг. Энэ нь 10-аас 6. Би 10-аас 6 өгч. Хоёулаа бүр яг таарад байгаа юм шиг. Анзаа за. Хөө юндаа байлаа. За хоёулаа энд хоёр аягаа өдөр. За хоёулаа уух юм чинь амаар нууч идэв. Ганц аянд л очил та. Би бол амаар нь болов. Одоо яг эхлэв. Энэ жоохон сонин л дахиад нэг идчих. Ингээд гойлоод. Сэнэ сэнэ гэснээ дахиад нэг идчихээ гэж юм. Цай тий. Да энэ одоо яг цай. Угаасаа Ундаа биш цай. Хоёр танай нэг хар цай чаана үгүй ингээд. За энэ 10-аас 9.3. Энэ 10-аас Би 9.5. их сайн идмээр байна. Тэгэхээр та тэгэхэд энэ арай янз зургаа дээ. Танд хэдэн өглөө? 10-аас 10. 10-аас 9. 13. 10-аас 9.3 юм байна. Аа. За бэлэн гамаа. Хоёул яасан бэлэн гамаа идэж хандгам ээ. Би яг тэ аймар гоё амттай. Нэг тийм амар. Ялан биш. Тийм гоё. Хоёул бичлэгээ 6 цаг болсон шүү дээ. Аа илэрхийл. 6 янаа л та. Нэ. Йоо. Өнөөдөр сайн идэж авчаад маргааш дэлгэрнэ гэж. Йоо. Энэ жоохон хэцүү. Гоё амттай юм байна. Яг сүүлдээ идэхлээр гоё явдаг байна. Тэгвэл амсъя. Үгүй, наадах хүлэх. Хүлхэж. Одоо хүлэх. Үгүй, хазаж байгаа амандаа хүлэх. Одоо энэ самрыг хай. Юу солиорох юм? Гая. Энд за 10-аас 10-ыг өгчдөө. Гоё юм. Шака. Ингээ муу хоол ажиллаа. Вэ вава. Вава. Юусэн юм бэ? Мм. Сайн. Би ямар цэнтэй амттай юм барьж байгаа штэ. Сайдгүй. Зарим хүмүүс ямар сонинтой идсэн юмаа дахиж иддэг. Хоёр хоёр хүн. За хоёулаа бичлэгээ дуусгая. Hi guys. 8 минут байсан шүү дээ. Хоёулаа тэрнээс ихийг хэсэг түрүүн ээжтэй яриад. Тэгээд яасан тэ. Бараг 20 30 минут болж байгаа. Одоо тэгэхээр хоёулаа бичлэгээ дуусгах бол болохгүй. За, бид хоёрын өчүүхэн бичлэгийг тоож үзсэнд баярлалаа. Баяртай. Дараа уулзцгаая..